Бүрүү? Аа. Хоёлаа хой. Бүтээл хийвэл ямар уу? Бүтээл үү? Би бүтээл хийсэн шүү дээ. Тийм үү? Тий. Тэгвэл харъя л та. Үзэх үү? Үзье. Би ёстой гоё юм хийсэн. Ламаа байхгүй болохоор хоёлаа бүтээл хийж болох уу? Болно. За, тэгвэл өнөөдөр байж тээ юм үү? За. Би чамтай хамт юу хийх гэж байгаа вэ гэхээр энэ юу вэ? Цаасаа юг. Нэг удаагийн аяга тий энд хүмүүс юм уугаад идэн штэ. Эсвэл заримдаа нөгөө нэг том хүмүүс энийг нэг удаа юм уучаа хаячтэй штэ. Тий. Тэгээ хаях юм бол эн чинь байгаль дэлхийд хор болно үсттэй. Тий. Зөв үү? Зөв. Тий. Тэгээд өөр энэ аягийг чинь хийхин тулд зөндөө хүмүүс хөдөлмөрлж байгаа. Тэгээ хаяад аж болох уу? Болохгүй. Болохгүй. Тийм болохоор хэрвээ гэрт чинь нэг удаагийн аяг хэрэглээд хаях гэж байгаа юм бол тэрийг нь сайхан аваад динзавр хийн. Амнаас нь гал гардаг. Динзавр. Чи динзавр харж ирсэн үү? Харж байгаагүй. Динзавр ер нь хаана байдаг юм бол? Мэдэхгүй. Би лав динзавр тижээмэр санагддаг. Чи амьтан тижээмэр санагддаг уу? Санагддаг. Ямар амьтан? Туулай. Туулай юу? Аха. Юм хөөрхөө тэлтэн үү? Тий. Хөөрхөн бах та. Хэрвээ би динзавр тижээх юм бол миний динзавраас чиний туулай айх бах та. Яах вэ? Чи туулай тижээвэл тууландаа хин гэж нэрэх үү? Бүлтгэр. Бүлтгэрээ. Аха. Чи мөрө гэд нэр өгчгөл дүү. Болохгүй мүү? Болно. Тэгэл чи хөөй мөрө байцаагаа идээрээ. Туулай гэхдээ юу идд юм бэ? Ловон. Луун луунд муухай амттай тий. Би лав луун дургий. Чи дуртай юу? Дуртай. Гэтэл луу идэхээр нүдний хараа сайжраад өндөр болдог гэсэн чи өндөр болж гин үү? Алив харъя да. Нэр өндөр болцсон юм уу? Өвөл хоёлаа чи өвөл болцсон тий. Тий. За хүүе. Намайг нэр бүтээл хийгээрэй гэсэн чи би юм артаад бүр дими юм яриа сууж штий. За хоёлаа штий. Эхлээд бүтээл хийхэд юу хэрэгтэйгээ үзэгч найзууддаа танилцуулъя. Чи танилцуулж болох уу юм уу жээ? Болно. За, энийг хэлээрэй. Ийм бүдүүн утас хэрэгтэй. Бид хоёр чинь динзавр хийх гэж байгаа шүү дээ. Тэгээд нэг удаагийн аяга тэгээд бас энэ юу лээ? Өнгийн цаас. Өнгө өнгийн ийм цааснууд хэрэгтэй. Ингээд найзууд руугаа харуулчих. За тэгээд мэдээж цав уу? Аа, нөгөө нэг ламаа намайг ингэж хэлсэн. Чи тэрийг л болгоомжтой хэрэглээрэй гэдээсэн нөгөө ламбу ингээ халдаг. Тийм юм бас хэрэглэнэ. Аа, эсвэл тарган цав уу ч юм уу, ер нь тэр наахыгаа том хүнээр наалгачвал их зүгээр дээ. Найдвартай наан тий. За хүүхдүүдэд ихээр штий. Эхлээд энэ нэг удаагийн аягаа заа юу. Яг ингээд голоор нь яг голоор нь ингээ хайчлна. Бүр яг юм тэгш хинтээ. Яг тэнцүү бюн бюн гэд хайчлна. За би хайчлаа шүү юм уу жээ? Хаашаа. Хайчлаа шүү. Үу яана би чи ийм бүтээл мүтэл хийж байгаагүй шүү дээ. Ламаагаас би гуйсан байхгүй юу? Би чиний тэр хийдэг бүтээлийг чи хийж үзье гэд. Юм уу чи? Аа, Яа. Хоёлаа энэ боронкийг нь яах уу? Эмчгээр нь хийчих үү? тэгээ. Вөө, энэ хараа. Ингээд хайчлна. Ингээд яг нөгөө нэг нэг удаагийн аяга. Хүй. Энэ чи зарим хүмүүс 50 аяга гэдэг юм билээ чи мэдхүү. Мэдгүй. Гэхдээ энэ аяга заа юу дэлгүүрт 200 гэж хэлээ. Тийм үү? За нөгөө аяга болохоор нь штий. Энд нэг цоолоод энд нэг цоолоод тэгээд яг эннийхээ харалтаа энд нэг цоолно. Энийг харж гин үү? Харж байна. Чи энийг цоолж чадах уу? Чадна. Чадахгүй болов уу? Тэгээд энийгээ бас эндээ за хүүхдүүдтэй харуулъя. Энд цоолоод тэгээд энд цоолно. Тэгэнгүүтээ энэ нөгөө нэг хайчилсан штий. Энэ хайчилсныгаа бас энд нь цоолно. Чүү. Гоё юм а бүтээл хийх тий. Гэхдээ би даанч жоохон болохоор анх удаа хийж байгаа болохоор тэгээд энийгээ цоолно. Өө. Энийг одоо ингээ цоолчих нь зөв юм болов уу? За ямар ч хийсэн ингээ цоолчлоо. Ер нь яагаад өнгийн харандаа гэж юм гарсан юм бол? Өнгийн харандаа юу? Аха. Өнгийн харандааг ингэсэн бах. Хүмүүс нөгөө нэг ийм хар харандаагаар юм хийж эхэлсэн шүү дээ. Тий. Тэгсэн чинь ингээд энэ нь болохоор байнга ингээл нэг ийм хар өнгө ингээл хар амир уйтгартай байсан бах. Тэгэнгүүт нь нэг хүн санаачлаад аа ийм хар өнгө гарч урилж байгаа юм чинь энийг будаг гаргаад өнгөнд оруулах юм бол гоё олон өнгийн харандаагаар зурж болох нь гээд энэ өнгийн харандаа нь ч үүссэн юм шүү. Би тэгж бодож байна. Зөв үү? Зөв болов? Зөв бах та. За ямар ч хэсэг хүүхдүүдээ ингэ цоолно. Эндээ цоолоод, эндээ цоолоод, эндээ цоолно. За одоо эмүүжин чиний ажил шүү. За. Чи штт тий. Энэ утаснаасаа аваа заа юу? Энэ нүхээр оруулаад энэ дотроос нь ингээ харахад тэр биш энэ нүхээр ингээд оруулаад энэ нүхээр оруулаад ингээд дотроор нь явуулаад эндээс гаргаад тэр заа юу? За ингээд эндээ барьж байгаад хийгээрэй. Аа энэ хооронд нь нэштэй хүүхдүүдээ мэдээж динозавр чинь арцгар шүдтэй байж таараа, сүултээ байж таараа, нуруун дээрээ ийм гурвалжин гурвалжин ийм уултай байж таараа тэдрийг нь болохоор өнгийн цаасаар хийн. Эмүүжи чи надад тэр өнгийн цаасаа авч өгч болох уу? За баярлаа. За вэц. Би шар өнгөн дуртай юм чи шар өнгөөр хийчүүл болох уу? Болно. Чи шар өнгөн дуртай юу? Дуртай. Би бас дуртай. Яагаад гэж? Чи яагаад шар өнгөн дуртай юм? Надад гоё санагддаг. Надад болохоор шар өнгө нар шиг санагддаг. Чи наранд дуртай юу? Дуртай. Би бас наранд их дуртай. Өөрөө би хийчлээ. Оо, ёстой зөв. Одоо түгэлээ штэ эмүүжээ. Энийг энийг эхлээ наах ёстой баха. Одоо энийг наах ёстой юм байна. Нөгөө нэг ламбугаа хайлуулъя. Ламбуг энд тавьсан байхгүй юу? Энийг хамаагүй барьж болохгүй халъя шүү гэсэн ламаа болохоор за энд тавьчих. Халжиг. Тэр болтол нэ штэ эмүүжээ. Чи энэ уяага заа юу? За хүүхдүүдээ ингэн. Энэ нөгөө цоолсон штэ. Энэ цоолсон нүхэрээ утсаа ингэж гаргаж ирнэ. Тэгээд одоо эмүүжээ. Энэ нүх байна та. Энэ нүхээр ингээд энэ утсаа гаргаад ир. Болж гинүү? Болж байна. За. За эмүүжээ. Наад нүхэрээ энэ том нүх үе штэ. Энэгээрээ утсаа гаргаад ир. Тэр орон чинь болохоор штэ. Би нөгөө нэг шүд тэгээд уулын нурууган зураад тий заа юу? За. За энэ цаасны чи хаан зурх вэ? Нуруугаа хоёлын хэр том хийх үү? Жохон. Жохон хийх үү? Жун. Манай үзэгч хүүхдүүд харж гин үү? Жун. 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 Гоё юм аа, би бүтээл хийхийг зөндөө мөрөөддөг байсан. Мөрөө гаргацсан. Аа, болцсон уу? За. Ашгүй ашгүй. За, би сая идрийг зурцсан байхгүй юу? Чи идрийг хажилж чадах уу? Идрийг хажилж чадах уу? Чадна. Чи чадахгүй бол хэлээрэй за. Идрийг энэ нуруу нь энэ хоёр гар нь илүү үзэгч хүүхдүүдэд харуулчих. Би анх удаа бүтээл хийж байгаа болохоор жоохон сонин зурсан шүү. Битгий шоолоорой. Энэ нуруу нь энэ хоёр гар нь харин энэ арцгарууд юу гэж бодож ийн юм үү жи? Нурууных нь үеийн сөрдөг сөрдөг. Тэр нь энэ ахгүй юу? Энэ хоёр юу вэ? Сүүлнийх нь сөрдөг нэг. Үгүй ээ. Энэ ах ах шүдэн ахгүй юу? Энэ шүдний энэ нүуний нурууны сүүлнийх нь юу өргөс гэж юу? Аха. Энэ баруун шүд, энэ зүүн шүд. Энэ сүүл нь энэ нөгөө нурууных нь өргөсөн ахгүй юу? Энэ гар нь за чи хачилж чадах уу нэ зөө? Чадна. За хачилж байгаарай. Би нөгөө нэг ламбуга халж ийн үзээти. Эндээс нэг ахыг гуугаад ламбугаад өрхүүлчлээ. Одоо харин энийгээ наа. Энэ дээр ингээд ингээд наа. Сайн наа. Мөр мөр наацсан. Хажилсан юм уу? Аха. Бүгдийг нь үү? Нэг нь хажилсан. Аа за, сүүлийн нь хажилсан бэ. Сайн байх шүү. Өө. Би ингэндээ амын дэлий ичлээ. За, имүүжи. Баларсан. Би нөгөө нэг чинээхээс утсыг суг татаа ичлөө. Юмаа нааж байгаа. Яг уу? Дахиад хийчих. Дахиад хийх үү? Чи уурлахгүй юу? Зүгээр үү? Зүгээр. За за. Чи тэгвэл дахиад хийгээд өгөрөө. Имүүжи нөгөө сүүл нь хайч уу? Аа, энд шүү дээ. За, сүүлийн ингээ хайчилсан шүү дээ хүүхдүүдээ. Тэгэхээр одоо сүүлийн наана. Мэдээж энэ чим хавтгай юм чинь алдахгүй шүү дээ. Тэгэхээр сүүлийн ингээд тэгэхээр нь сүүлийн ингээд нугалчихна. Имүүжи би сүүлийн наачих уу? Наа. Хүү, эхлээ нуруугаа наачаад наая тий. Тэгээ. За, манай имүүжи надаа их тусалж юм да. Гараа хайчилчих. Би харин гарыг наачих уу? Гараа цавуугаар наанаа. Мөрөө Аа? эднэрийг хайчлахад юм хэцүү ах юм. Тийм үү? Яагаад? Нөгөө нэг энэ жоо хатуу болохоор Аа, гар нь эвдрэхгүйгээд хатуу цасар хийгээрэй гэдгцэн бисэн нэг юмн дээр. Тэгсэн чи унаад ийн үү? гүү Би хайчлах уу? тэгээ Чи тэгвэл энэ утсаа хийж байгаа ч юм уу жи? Тэгээ. Би нөгөө чиний хийсэн утсыг гаргаа хайчлөө. Хөө юм уу жи? Аа, Чамд хэдэн дүү байдаг лээ? хоёр Игч байхгүй юу? гоё. Гоё юм аа. Би чинь дүүгүй штий. Бөөрөө чинь миний ихэр ахгүй юу? Гэхдээ бөөрөө надаас аах гэсээ. Надад лав бөөрөөтэй хахаар хаяа жоох залхуутай байдаг. Яагаад гэвэл бөөрөө чи амар сахилахгүй. Тийм болохоор амар ядраад идэг ахгүй би хаяада. Бөөрөө намайг ядраагаад идэв өө. А? Хийцэн. Өө хийцэн үү? За ашгүй ашгүй. За имүүжээ. Энэ сүүлийг ингээд нугалсан шүү дээ. Тэр шигэ чи нуруугаа ингээд энийн жижигхэн нугалчих. Яаж? Энэ шиг. За би нугалъя. Чи чадах уу? Тэр За одоо би энэ гарыг найчлнаа. Хөө имүүжээ. аа Дээр ламаа нэг хэцүү юм яриа да надаа. Энэ цаасыг ба штий. Мотор хитэг гэж штт. тийм үү? Тий. Чи цаасыг хамаагүй үрдэг үү? Үрдэг. Тэгээ өөр хий. Тэр моднууд чинь заяа юм уу жи? Аха. Ургахта бөчнөөн жил болж иж арай гэж том болдог гэж штт. Тэгээ би тэрнээс хойш цаасаар юм хийхээр надаа нэг юм Их дэлхийдээ хор хохирол учруулж байгаа юм шиг санагддаг болцоо. Чи тийг сонсч ирсэн үү? Сонсож байгаагүй. Сонсож байгаагүй юу? Гэтэ хоёлаа ямар дэмий мийж байгаа юм шүү дээ, тий? Тий. Найзуудтай гоё юм зааж өгч байгаа юм чинь, тий? Тий. За, Эмүжи, нэг гараа наацсан байгааз. Аха. Хүү одоо энэ гараа наачи. Чи гэхдээ энэ эдрэг арилгачих юм уу чи? Энэ харуудын ингээд. Чи магчин динзавар харж ирсэн үү? Харж байгаагүй. Би харж ирсэн шүү дээ. Ингэдэй? Тийм үү? Тий. Нэг удаа би тоглоомын талбай дээр тоглож явахгүй юу? Аха. Тэгсэн чи харин нэг динозаврын зулцга ирсний миний бөмбөгийг булаагаа авчтыг. Аха. Тэгэхээр нь би хөөе чи модино миний бөмбөгийг өг гэсэн чи харин нөгөө динозавр чи шууд өөдөөс ваа гэж хорилсан чи амнаас нь ингээ гал гард юм да. Амнаасаа гал гаргадаг динозавр исэн байгаа хгүй юу? Аха. Тэгээ би зүхтаагаад тэгсэн чи нөгөө динозавр чи намайг хөөж гинөө. Амар үнэ. Амар. Тэгэл би зүхтаагаалсэн зүхтаагаалсэн. Тэгээ нэг юм ашгүй сэрсэн шт би. Зүүдлээсэн л да. Амьдрал дээр тийм байвал амар ах та. Чи Барбигаар тоглодог уу? Тоглодог. Барби гоё юу? Гоё. Би бас Барбигаар тоглож үзээгүй. Ламаа надаа Барби авч өгдөггүй. Аамаа надад чи хоёр Барби авч өгчээсэн. Нэг нь том, нэг нь жижиг. Жижигний нөгөө том нь алга болсон. Хөө! Хаана алгуулцъя? Мэдгүй. Чи хайцсан бах та. За, энэ шүдээ ингээ хаажилцсан. Ингэсэн хоёлаа бүх юм хаажилсан билүү? Хайжилсан. За, одоо наах юм бэ? За, хүүхдүүдээ штэ одоо ингэн заяа юу? Гараа наагаад нөгөө нэг арцгар шүднүүдээ штэ. Тэрийгээ ингэж наана. Тэнгүүд энэ хараа. Ээ! Аа, юм уу жээ, идэндээ. Чи яаж ийн үү? Байхгүй нү? Ахгүй. Яагаад? Амар биш вэ гэж үү? За одоо хоёлаа нуруугаа наах уу? Тэгээ. Хөө юм уу чи чи ястаа гоё зурд юм бэлээ те. Тийм. Би чиний зургийг зөндөө харсан шít. Энэ нөгөө нэг сургалт руу орохоор үүдний хаалхан дээр чиний зураг зөндөө байд юм билээ шít. Чиний зурсан зураг чи. Чи харсан уу тэрийг? Харсан. Би гоё зураг зурвал тент наах болов? Наах бах. Өө юм уу чи? Би өстө заваарж гин үү? Энэ сүүлээ нуруугаа наада ингээд Хөө би одоо юм уу чи байхгүй л энэ бүтээлийг хийн гэж худлаан байна өө. Энд чи өстө хэцүү ажил үйд юм бэ. Яаж ламаа тэр олон төрлийн юм тий хийгээд идэг гинэ. Наац шүү. Наац нь уу? Одоо доор нь түүгэл сүүлээ наачих юм уу чи? Нурууныхаа доор. Энэ нуруугаа босгоод ийдэг. Энд нь ингэх үү? Илүү. Хм. Наалж ийн. За чи наачих. Чи наавал арай дээр нагаадах шиг бах юм. За хүүхдүүдээ энэ хараа. Ингээд сүүлээ наагаад гараа наагаад шүдээ хийгээд за манай Дино хоёлын динозаврын дээр хин гэж нэрэх үү? Чи нэрэг. Дино. Дино. За Дино. Хүү. Дино чи нүдтэй байх ёстой юм шүү. Тийм. Нүдийн зурх уу? Тэгээ. Чи зурх уу? Тэгээ. Энд зурчих нүдийн. Ууртай нүд зурх юм уу? Инээдтэй нүд зурх юм уу? Тэрийг чи өөрөө л мэд. Ууртай Дино болох юм уу? Уургүй Дино болох юм уу? Хи сормоосгүй. Хүй, хамрынхан нүхийг зурчих энэ хоёрод нь. Яха! Үхүү! Эмүүжи айх үү дээ. За хүүхдүүдээ тэгэхээр нь штэ өнөөдөр эмүүжин байхгүй бол би энийг хийж чадахгүй байна оо. Эмүүжинтэй хамт нэг удаагийн аяг ашиглаад өнгийн цаас ерөөсөө л гэрт байдаг юмуудыг ашиглаад бит хоёр динозавр хийлээ. Динозаврында хин гэж нэр өгснөө чи үзэгч хүүхдүүдэд танилцуул та. Би үз. Би динозаврта Дино гэж нэр өгсөн. Чиний дино чи авьяастай юм уу? Авьяасгүй юм уу? Авьяасгүй. Чи тэгвэл гэртээ очихороо дуу зааж өгөх ёстой юм шүү тий. Мэ Дино харандаа ид. Аа, Чиний Дино харандаа идэж шít. Мэн аа гоё юм аа. За за. Имүүжи. Өнөөдөр надад ирж тусалсанд баярлалаа. Надтай хамт бүтээл хийсэнд зөндөө их баярлсан шүү заа юу. За. Мөрөө бит хоёртой динозавр хийсэнд баярлалаа. Та нар маань Гэртээ гэртээ заавал туршиж хийж үзээрэй тийм ээ. загвар зурсаж хийж үзээрэй. Ёстой гой сонирхолтой юм бэ тийм үү жи. За за. Тэгвэл хоёлаа баяртай гэх гэж болох юм одоо хүүхдүүдийг. Болно. За. Баяртай. Дараагийн дугаартаа уулзцгаая. Хөө дараа нь хоёлаа юу хийх үү? Дараа нь машин. Машин их юм уу? Тий. За чи тэгвэл ундааны бүглөө олж ирээрэй заа юу? За. Дөрвөн ширхгийг За. Аа дүр биш. Нэ. За чи дөрвөн ундааны бүглөө олж ир, би дүрийг олж ирье. Тэгээ хоёлаа нэг нэг машин хий. Болж гин үү? Болж байна. За тохиръё. За хоёлаа тэгвэл дараа машин ихэр болсон шүү. За баяртай хүүхдүүдий. Баяртай. Баяртай юм уу чи? Хоёлаа хамт гаръя л доо. Би мундаг нь үү? Йоо, ямар гоё юм хийсэн юм бэ те? Аа, чи хийх үү? Би үү? Хийж үзье. Тэг үү? Тэгье. За тэгье. Тэгвэл дараагийнх дээр чи тэгвэл нэг найзтай хийгээрэй заа юу? За. За за. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг дууслаа. Баяртай. Баяртай. Хөө бүрөө. Аа. Хоёлаа миний уран зургийн дугуйлн руу явах уу? За тэгье. Чи очиж сонирх заа юу? Гоё зурнууд байгаа юу? Гой. За, Миний за. зурсан зургуудыг ч бас үз.